Сайн байцгаана уу? Шинжлэх ухаан танин мэдгүй од мөндөр сувг уран зохиол тайртай сонсогчдод зориулдаг дэлхийн шилдэг 50 өгүүллэг нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Энэ нэвтрүүлгийг хөтлөгч Цэнгэл Баяр би хөтлөн явуулдаг. Та бүхэн нэвтрүүлгээ YouTube-ийн од мөндөр сувг, NTV телевиз, од мөндөр радио 83.3 107 гэсэн хос толгойноор хүлээн авч сонсож байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар худалдаа эрхлэгчдийн ухаалаг туслах On Time технологи, за мөн энгийн бөгөөд төгс хадалабо Японы Рота компани дэмжиж ажиллаж байна. За мөн бидэнд маш гайхалтай цэцгээ үргэлж илгээдэг Agaro Premium Flower цэцгийн дэлгүүрийнхэндээ маш их баярлалаа. Гайхалтай цэцэгтэй хамт өгүүлэлгээ унших гоё идэг шүү. За ингээд өнөөдөр та нартай ямар өгүүлэлэг сонсгох вэ гэвэл Дашин оюун чимэг зохиолчийн Тэнгэрийн цаг болоогүй номноос Буурлын эзэн хэмээх нэг гайхалтай өгүүлэлгийг хамтдаа сонсох нэ. Зохиолч оюун чимэг Буурлын эзэн. Нарны байдлыг харвал дөнгөжил баг үд болж байхад баясах жороо хүр мориороо митгүүлэн зүтгүүлсээр буурлын даваан дээр гарч иржээ. Буурал хэмээх энэ аврах том уулыг нутгийнхан хайрхан хэмээн алга хавсран дээдлэх бөгөөд баруун мөрөөр нь арайхийн давдаг морин зам ямар ч ирэмгийн туурайтны хөлийг чичрүүлж хөлсийг шавхах бүлгөө. Нартай тунгалаг өдөр байлаа. Буурлын даваан дээр ийм цаг агаартай учрах нь нэн хоор юм. Ямар ч аагим халуун өдөр бэлээсэн зүтгүүлсэн морьтон энүүгээр давхтаа дээд твийг эзэгнэн хэвтэх цагаан арслан мэт үйлсийн дунд зорчиж өвөл хавар зун намрыг нэг дор үздэг билээ. Алсад цайвар дуйнаар суунаглаж цаст хайрхан цагаан уул тэргүүтэн зүрх муутай нэгнийг бол бахардуулж мэдхээр дэндүү ойрхон дүнхийлдэж зөвхөн бурханлаг хүчнэл бүтээсэн байж болох цалин мөнгөн суурга мэт хаврын сүүл сарын наран дор эрдний туяасаа цацрагах нь нэн үзэгсэлэнтэй гэхээсээ илүү сүрдэн бишрэм ажээ. Гэвч баясахтан сайх сүрлэг ноён ориглуу дээгч усан хулган болтлоо хөлөрч хөх махан татвалзан зогсоо хайртай хүрэн мориоч анзаарсангүй. Их даваан дээр ийм тунгалаг өдөр гарч ирсэн нь зорьсон хэрэг бүтгийн шинж хэмээн бэлэгшээж бодох байсан ч энэ тухай бодож төвдсөнгүй. Ерөөс баясах гэгч энэ сур шиг хөхөр нэг л зүйлд хорхойсон донтдгийг эс тооцвол баргийн юмыг тоодгүй элдв бишрэл мухар сүсгээс огт харь нэг юм. Тиймдээч зөвхөн холын аянд мордохдоо л ихэд нандинан авдраасаа гаргадаг хүрэн ширэн богцоо эхнэрээрээ гаргуулж ойр зуурын хоол хүнс төхөөрүүлж аваад нар дөнгөж уулын оройд тусаж байхад буурал хайрхныг зорин мордсон юмсан ч. Улс амтан юу эсхэлэлцхийг тэргэх вүлээ дээ. Амаа сунаж тагнайда булцсан үүстэл цуурдаг шүү дээ. Тэр дундаа өндөр улсын бэрх даваануудаар соёлт ертөнцөөс тусгаарлагдсан буйд энэ нутгийн зон олон элдв янзын эд шид богж өтгөр лус савдгийн тухай хүний санаанд оромгүй сонин хачин юм ярьцгааж түүндээ бүр үнэмшиж орхиод ингэчж болохгүй тэгчж болохгүй энгүл тэгдгийм гэрчлэн хөл хорсон үед гэрийн үдэнд уйдаг дээс шиг нүдэнд үл үзэгдэх элдв дээдийн тэг голдрол дэгж аяг бий болгож амьдралдаа хэвшүүлэх нь бараг өөрсдийгөө зугаацуулсан хэрэг байлаа. Баясахтан дээрх яриануудын аль нийнч үг гэж тоож байсан удаагүй. Суусан газраасаа шороо атгаж босоод түүнийг алт болгочих гэсэн чин ирмэлзэлтэй хөтлөгдөн хөх хулган болж хөөө хураахаас наахнуур явдаг түүнд хийх ажилгүй улсын дэмий зурхлыг сонсож суух зав юр хаан байх вэ? Харин өнгөрсөн намар хот явж том хүүгээ гэрлүүлээд ирснээс хойш нэг яриаг тун анхааралтай сонсох болж сүүлдээ бүр судалж эхэлсэн юм. Учир юу гэвээс баясах цээж дэлдэн гайхуулаад явдаггүй ч гэлээ энэ нутагт хэний ч хурааж дөнгөөгүй хөрөнгө зойрыг бий болгож чадсангүй юм. Залуу байхад охид хүүхнүүдийн хойноос ч тэгтлээ алдарч үзээгүй сэтгэлээ гагцхүү алт мөнгө хураахад зориулнаа. Гэхдээ хинч гисэн
Хэдэн төгрөгтэй боломгцоол ийм тийм гэр байшин машин тэрэг базааж эхэлдгийг тэрээр ерөөсөө ч твчиж чаддаггүй юм. Тэрнийхэр бол тоостой замд сальж ойчих машин эсвэл хур бороонд дээврээсээ малтуулсан гэр байшин сэлэхтэн яагаад ч жинхэнэ хөрөнгө болж чадахгүй. Гагцхүү хатуу эдэл чухам арааны шүлс асгаруулна. Тэрэнд үхрийн шагаан чинээ шижир алт цул мөнгөн арслан богдын үеийн шүрэн жинс эхнэр хүний иж бүрэн толгоон хэрэглэлгээд аазгай хөдлөгмөр юмс бишгүй дээ нэг бий. Тэр бүхнээ эхнэр хүүхэдтэй ч үл үзүүлэх бөгөөд түлхүүрийн банк үзүүндээ зүүж явдаг улаан авдартаа мөнгөн тоногтой ховдод хадгалдаг байснаа. Хэдэн жилийн өмнөөс бууж мордож байгаа хүн бүхэн л харц унгаад байх шиг с ิจ гтэй санагдсан болохоор Сэрүүний амны асхан дотор өөрөөс нь өөр хинч олохгүй хадны хүндийд нуух болсон юм. 7 хоногт нэг эргэхтэй өөрөөс нь өөр хүн байтугай чөтгөрч олохгүй юм байна гэдэгт дахин итгэж сэтгэл нь тайвширна. Хаяа өөрийгөө баясгамаар болсон үедээ бүгдийг гаргаж нэг бүрчлэн барьж үзээд алган дотроо удаан байлгахтаа улаан сухай гэж. Мөнч лутай ах чинь вэ? Гэж амандаа өглөж, ширүүн харцтай гурвалжин нүдэнд бэлтэргээ ноолох их чоных шиг зөөлрөөд ирнэ. Харин өнгөрсөн зунаас хойш тэгтлээ баяр багтлын дүүрэн эдэлж чадсангүй. Хэдийгээр хатуу идэлдээ гар хүрээгүй боловч банкнд хийсэн мөнгөнийхөө хагасыг авч дээрээс нь хонь нөхөр нилээдийг зарж үрэн байж гэрлэж вараалсан хүүтэй тэр байр гээчийг авч өгсөн юм. Хэмэдхүү. Хүүхэн хүнд ухаанаа тавьснаас толгой нь хамуурсан тэр хүүд олон давхар байшинд амьтны орой дээр заларч суух тийм л сайхан байдгийн байлгүй. Уг нь баясах яа гэсэн сайхан гэр төхөөрч авдрынх нь ёроолд овоо хідэн хатуу ид чулуудчаар л хөрөнгөтэй юмсан. Бас болоогүй. Тэгэж ямбалж суусныхаа төлөө сар болгон мөнгө төлдөг гээд байгаа. Энэ тухай бодох бүр уур нь хүрч. Гүн мөнгө гэдэгч ёстой нэг цаас болж гүйцжээ гэж хэнд чим шарлахахта чанга гихч нь хэлж орхидог байлаа. За та буйны саваа юу гарч баярлуул чадсангүй. Лавл ойрын 2-3 жил ганц алтан зоосч чулуудаж чадахгүй. Ингэж бодохдоо зэрэг гүн харуулсал төрнө. Ердөө жилийн өмнө л би та нарын хэнээс ч илүү. Та нарын эрдэмтэн доовтор дарга зэрэг гिचтэй нохой 7. Миний хажууд юу юм? Би баян. Би эд мөнгийг эрхшээгч. Та нарын өдөр шөнөгүй бодон гийвэрч явдаг тэр зүйл чинь миний гарын алган дотор байна. Тэгэхээр би энэ үхэндээ л эзэн хаан гэж мэд. Гэж бардам бодох уяа хамаг цусын чамархаа өөдөн шахаж нүд бүрэлзүүлэн цээж дэлддэг аархал бахархал нь ор сураггүй алга болчихсон юм шиг. Тавчхандаа гэвэл баясах сүүлийн хэдэн сар шаналж гүйцээд байгаа юм. Чухам яг энэ үед дээрх яриануудын нэг тэрний харанхуйлсан цээжинд аянгийн гялбаа мэт цахилан орж ирсэн юм. Бодох бүр сонсох тусам амттай сайхан санагдаж алдагдсан бүх охирлын эргүүлэн авчраа зогсохгүй жинхэнэ эрдэнсийн эзэн болчих юм шиг хагцшгүй мөрөөдөлд умбуулсан юм. Хэдэн зууны өмнө манжийн цэргээс зүгтсэн Амарсанаа Баатар энэ буурал хайрханд ирж бүгсэн байх. Манан татаад харанхуй нүгшиг болчихсонд манжийн цэргүүд Амарсанаа Баатрыг олоход байтугай өөр хоорондоо харвалдаж цавчилдаж ихэнх нь хадан хавцал руу нисэж үхтлээрээ хээрийн амтад хооллоод арга буюу буцахад хүрсэн юм гин. Амийн аварсан буурал хайрханд Амарсанаа Баатар тахилга өргөөд баруун мөрөн дээр нь овоо барьж овоон дотор нь морин толгойн чинээ шижир алт хийж эзэн савдагт нь хадгалуулаад
Цулбуураач ирсэн шарга морь сул гүйж харагдан. Шандын ус хормоогч нь давх үед би эргээд ирнэ. Тэр болтол өөрийн хүнд өршөөлт их шиг байж буруу санаатанд галзуу арслан шиг байгаарэ гэж захиад мордсон юм гэдэг. Гэхдээ энэ үг худал үнэн эсхийг бүү мэд. Юутайч морин толгойн чинээ шижир алт гэдэг нь баясхыг зүгээр суулгахын эцэсгүй болгов. Настайчуудаас учрыг лавлах гэж үзээд "Хүмүнэ, тэр аваа чинь жирийн аваа биш шүү" гэдгээс өөр тоймтой юм олж мэдсэнгүй. Ямар ч их цас орсон үед овоон дээр цас ер тогтдоггүй. Эдэр эсийн тэсгэм хүйтэнд ч овооны эргэн тойронд мянган хоньны хэвтрийн дайтай газар хараараа байдгийг баясах өөрөө ч мэднэ. Тэр жилийн их цаснаар газар дөтлөхийн тулд унааны сайнд найдан энэ даваагаар гарч ирэхэд овооны эргэн тойронд мөн л хар байж морин амьсгаа дарах зураа хэд гурав хазаад авч байсныг баясах тун тод санах билээ. Алтнаас элч дулаан ялгардаг юм гинлээ. Тийм Европ улсын болохоор бол эрдэн гэгддэг юм гэсэн гихчлэн энэ тэндээс сонсож дуулснаа эргэн шүүрдэж байх зураа. Гүч хэмэдлээ. Цолиг гэж. Гү тийм том алт цасан донд хэвтэж байхыг гү ямар үдсэн юм биш гэж адган боджээ. Баясхын зорж ирсэн овоо бол энэ хар уулын хаанаас нь олж авчраавэ гэмээр нэгэн жигд данх шиг цагаан чулуугаар өрсөн багавтар гэрийн чинээ овоо юм. Бууж мордогсод ол зомог хүссэн 2-3 чулуу заавал өргөх тул эргэн тойронд нь хумсны чинээч чулуу үлдсэнгүй. Овооны яг шил дээр хадаг яндар болсон өнчин ганц бургас байхаагаад ихэвчлэн хавцал гол даган ургадаг энэ мод манан будан хөшөглөж эрчит салхи хуйларсан өндөр уулын хярд гү яагаад ургаж төлжөд байдгийн учрыг жирийн хүний ухаанаар тайлахын аргагүй эз. Салхичгүй тогтун цэв цэлмэг өдөр юм. Морио чөдөрлөж тавиад богцааван эргэх зураа баясах яагаад ч юм бэ хамаг үеийн сулраад явчих шиг болохыг анзаарав. Ингэсний төлөө эргэж буцсан ич гэж бодсонгүй харин овооны шил дээр хүнчин бургасны хажуугаар гарахтаа ямар амар үл шимгүй цагаан ясан арга шиг сарваяас мөчөртэй юмтэй гэж бодов. Хоёр чихт үлээрэм гүн аниргүй ноёлно. Гэнэт баясах анир чимээгүй гихч хичнээн олон зүйлийн хөг аваа агуулж байдгийг ойлгов. Тэрний чихэнд олон зууны турш буурлын салхинд туугдаж ирсэн түмэн янзын дуу хоолой нарийн бүдүүн аргил өнгөөр шууган эскэрч байх шиг санагдсанд тэр өөрөө ч мэдэлгүй чихээ дарав. Овооны чулууны завсраар бутархай мөнгө, хугархай харандаа, халтар яотон хугас шилтэй арх, тоглоомын машины дугуй, дээлийн товч зэрэг элдэв зүйлийн юмс хөгөлрөх юм. Даваагаар давагсад овоонд арх идэ тэргүүтнийг өргөж, мөнгө барихын зэрэгцээ, өөртөө аль эрхэм нандин гэж тооцсон бүхнээ л энд үлдээсэн нь одоо бол хог гэж хэлэгдэхэр байлаа. Тэр жил солгой очор хот явж хүүхдээ эмчлүүлэх хэрэгтэй болоод мөнгө хайж явахдаа буурлын овооны хамаг мөнгийг хамж авсан гэлцдэг юм. Билээс нь гарч ирэхдээ л сунж мөргсөөр ирсэн байх уу. Хүнтэй ярьж байгаа юм шиг л чанга дуугаран гуйж залбирч байгаад чулуу болгоны нэгжин яг хэрэгцээнийхээ мөнгийг олж авсан гэдэг. Хожим солгоо очир согтчоод бууруулга хайрхан минь ёстой эгэлгүй шүү. Их хүн шиг л биднийхээ зовлонг ойлгодгийн гэдэл нулимсаа арчин ярьж байсныг баясагч өөрийн чихээр сонссон. Бас нөгөө хэн хоёрч гэдэг үлээ дээ. Буурлын яванд өргөсөн архийг зээлээ дуучсан юм гисэн. Тэгээд 3 хоногийн дараа авчирч өгье гэж архины халуунд ам гарцгаасан юм байх. 3 хоног нь ч өнгөрч. Тэгсэн нөгөө хоёрыг зүүдэнд нь дуудаад унтуулаагүй гэн шүү. Айсанда ард дагдсных нь ус босчихсон хоёр юм 5 дахь хоног дээрээ нэг шил архитай давхиж ирсэн юм гэдэг. Баясах энэ бүхнийг дурсан бодохдоо
солгоо очир шиг сунаж мөргийж гэсэнгүй. Бас нөгөө хоёр шиг ард агцныхаа үсийг босгон давхиж ирнэж гэж айсангүй. Зүгээр л энэ чулуун овоог зөөж тавина гэхээс жаахан зүрхшээжээ. Харин алт олдогч вэ, эс олдогч вэ? Буцааж хуучин хэвээр нь өрнө гэдгээ бол яг таг мэдж байлаа. Тийм ч учраас чулуу бүхнийг их л болгоомжтой дистаралалтай авахд хүрлээ. Нутгийнхан хаваржаанаас гараагүй болохоор үдийд хин нэг буурлын даван дээр гараад ирнэ гэж өөр санаа зовсонгүй. Ажилдаа улаарад нэг хэсэг юу ч анзаарсангүй. Барагцаалбал овооны чулууны зөвхөн 5-1 орчмыг л зөөж тавьсан. Дөнгөж нэг захаас нь хадсан нойтон аруул шиг харагдаж байгаа зэргийг олж харахаас өмнө нүдэнд нь гинэт нэг юм сэрвэлзэх шиг болж. Яс шиг мөчөртэй хухаа цагаан бургас өртсөнд бондосхийн цочиж. Зөлөг. Хүч ямар үхтэл шиг л үтвэ. Гэж амандаа үгэлснэ. Ахиулан харсны хойно амнаас нь дахиад ямар ч хий гарах тэнхэлгүй болов. Тэнд үнэхээр хүн зогсож байжээ. Ямар ч араг яс шиг хувхай цагаан бургас алга. Өөрийнх нь үгэлснээр үхтэлж биш. Амьдаас амьд хүн зогсож байсанд эхлээд "Гүй хэн хүрээд ирдэг вүлээ" гэсэн шүү юм бодож амжив. Гэвч мөчийн дараа гар хөл нүүрнийх нь үрчлээс хэлэх гэр том ханцуутай ямар ч юм битээ хувцс зэрэг нь салхинд хийсж байгаа өнгөгүй гялгар цаасрах уу? Байхгүй боловч байгаа нь мэдрэгдээд байгаа. Нэг үгээр хэлбэл агаар тогтсон тунгалаг дүрс юм гэдгийг өөрийнх нь авчирч тавьсан хүрэн ширэн богц бэлхүүснээс нь арай дээхнүр нэвт харагдаж байгаа зэргийг олж хараад арайч янгууч ихнэр үд шиг муураад унчихъя гэж бодсонгүй. Толгой нь айхтар эргэж газар дайвалзаад явчихыг мэдэрсэн боловч тэрээр яг юу хийх ёстойгоо тэр дорн ойлгожээ. Дараагийн игшинд баясах тэр хачин дүрстийн өмнө сүхрэн суусан байлаа. Малгайгаа авч хажуудаа тавиад тэр жил ээжигээ бурхан болоход гэрээс ёсоор нь гандан хүрээ орж наманчлан залбирсан шигэ 3 та сунаж мөргөв. Чамд юу хэрэгтэй юм гэсэн дуу хоолойг салхинаас олж сонслоо. Бурхан минь, эзэнтэн минь, гүгү би буурал хайрхны савдаг минь. Над тэр алтаа хайрлаач. Хөхөр энэх шиг салхи хачирхалтай өнгөөр улан гаслах сонсогдно. Би амьдрах гэж л яваа хүн. Амьдрал гэж нохой долоо. Гүй ямар даажинтай идвэ. Алт. Гүй алтал зөвхөн аадар бороо шиг хэрэгтэй байна. Таны энэ хад чулуу шиг элбэг алт байсан бол ямар сайхан бэ? Энэ удаа салхины элдв улян шууганыг биш, жинхэнэ дуу хоолойг олж сонсов. Тэр тунгалаг дүрст эр юм уу? Эм юм уу? Гүй ер нь нүүр царай нь ямар шууд төрхтэй байлаа гэдгийг хожин бодоод олсонгүй. За. Нэг хүслийг чинь биелүүлье. Харин овоог минь битгий нураа. Бүр яг ингэж хэлжээ. Нэг хүслийг чинь биелүүлээ гинүү. Харин овоог минь битгий нураа. Тэр бололгүй яах вэ? Үгүй ер нь ч би нураах гээгүй юм шүү. Буцаагаад өрхгөл гэж байсан юм. За нэг хүсэл гэхээр юу байдаг вүлээ? Хормой дүүрэн алт гэж хэлэх үү? Ингэж хэлий гэтэл арай л жолдоод явчих шиг санагдав. Үгүй буурлын эзэн биеэрээ ирчгээд байхад очиж ганц хормой алдахгүй байхдаа яах юм бэ? Гэр дүүрэн алттай болмон сайхнаа. Тэгмэгц баясхын толгойд энэ хорвоогийн хамгийн мэрэгэн санаа харван орж ирлээ. Дахиад
гурвантаа сунаж мөргөв. За, буурлын эзэн минь ээ. Гар хүрсэн болгон минь л алт болон хувирдаг. Тийм ичид хайрлаач ээ. Аимшигтай эл хул эзгүү даваан дээр баясах байдгаараа бүхий ч гэсэн сууж байв. Эргэн тойрны булт юмс хуучин янзаараа харж дассан тэрэл хэвээрээ. Гү ямар ч тунгалаг биетэй эмгэн ч юм уу өвгөн эсвэл залуу хүн биш. Гү өнөөхөл яндан цагаан бургас хадаг яндраа савсуулчихсан байж байх юм. Гарынхаа алгыг хорстол чулуунаас нь зөөж тавьсан өнөө овооны бүр ширхэг чулууч байрнаасаа хөдөлсөн шинжгүй бүрэн бүтэн. Ааруул яотон хугархаа харандаа дээлийн тавч бутархай мөнгө зай завсраараа хөглөрүүлсэн хэвээрээ байж байна. Баясах эгшин зур зөөрөмгөлсөн болов уу гэж бодов. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар худалдаа эрхлэгчдийн ухаалаг туслах On-Time технологи дэмжиж ажиллаж байна. 6-8 нэрийн хүнсний дэлгүүрүүд худалдаа эрхлэгчдэд зориулсан касси систем хөгжүүлдэг компани юм. Монгол орон даяар байдаг 6-8 нэрийн хүнсний дэлгүүрүүдийн 50% нь буюу 2 дэлгүүр тутмын нэг нь On-Time-ийн программыг ашиглан үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр 2024 оноос эхлэн М-банктай хамтран 2 маш гоё үйлчилгээ хэрэглэгчдэд санал болгож байна. Эхнийх нь гэвэл Тэг.6% шимтгэлтэй банкны карт уншигч. Ихэнх банкны карт уншигч нь 1% шимтгэлтэй байдаг. Харин On-Time-ийн санал болгож байгаа М-банкны карт уншигч ашигласнаар 40% хэмнэлт хийх боломжтой. Та сардаа 30 сая төгрөгийн борлуулалттай бол банкны шимтгэлээс сардаа 400 мянга, жилдээ 4.5 сая төгрөг хэмнэх боломжтой. Хоёр дахь нь гэвэл On-Time-ыг сүүлийн 6 сар хэрэгжилж байгаа бол 100 хүртэлх сая төгрөгийн эргэлтийн хөрөнгийн зээлийг 100% онлайнаар олгох боломж байна. Та ямар ч материал бүрдүүлэхгүй, банкн дээр очихгүй, байгаа газраас авах боломжтой. Дэмжиж ажиллаж байгаа On-Time технологид маш их баярлалаа. Лавлахыг хүсвэл 77 77 34 44 хамтран ажиллагчдаа баярлалаа. Гэвч газар хэвтэж байсан богцсон авахар тонгоохдоо буурлын эзэн хүслийн талаар болгосонгүй гэдгийг мэдмэгцээ золтой л зүрх нь багтарчихсангүй. Эхлээд гарт нь барьж дасснаас арай л хатуу зүйл тэмтрэгдэх шиг болжээ. Ахиулан барьж аваад өргөх гэтэл даагдахын аргагүй хүнд байсанд харвал бурхан минь. Алт. Жинхэнэ шижир алт. Ширэн богцных нь оронд хорхой хүрэн бүдэгхэн шаргал өнгөөрөө бүхнийг чадагчийн дүрээрээ инээмсэглэх мэт үл ялгхан гэлбэрч байна. Ийм юм гэж байх уу та? Гар хүрсэн болгоно алт болгоод байдаг гэж би урд хожид ер сонсож яваагүй юм байна. Жинхэнэ эзэн хаан боллоо шүү те. Надтай энэ зэрэгцэг аавын хүү энэ голд гин шүү. Үхэж хэвтмэр. Энэ оронд. Энэ ертөнцид байхгүй. Энэ хорвоод зөвхөн би ганцаараа. Бүгцэгтгэж. Чи үнэн байгаа та. Ийм юм гэж байх уу та? Би арай зүүдлээд эсвэл солиорчод байгаа юм биш үсттэй Баясах ийхүү зогсоо зайгүй үгэлэх зуура нэг бол жаахан хүүхэд шиг дээр үсчин бүжиглэх аядаж нэг бол эрвээхэ гитэж байгаа зулцган могой шиг цогнон зог тусгаач. Хэдий дотроо юмгүй хоосон ч гэлээ богцны дайтай шижир алт гэдэг чамгүй хүнд идэм. Морой хөтөлж ирэн тэгнэж аваад хөтөлж харихаас гэсэн шүү юм бодон түрүүнээс хойш замын цаад руу гарan эдээшилж байсан морилуугаа очиж цулбуураас нь барин автал хэрэг биш твэ. Цахилгаан гүйдэл мэт шаргал урсгал цулбуураар дамжин тэр дороо хүнд хатуу металл болон хувирч морины толгой руу бас л шаргал зам татуулан өгсөж хатууран царцаж байв. Цул алтан хазаар гэж баярлан дуу алдаад мориныхоо толгойг тэврэн авлаа. Гэтэл
Энэ нутагтаал хэний ч хүүгийн унсан хүлгийн өмнөр толгой хайлан дүүхэлзэж, усан тэлмэн жороогоор бөмбөлзөнхөн өнгөрдөг сайхан хүрэн морин толгоноосоо эхлэн алтны урсгалд хамрагдан. Аажмаар хөдөлгөөнгүй болж, улмаар дүрлэгэр хар нүд нь урт сормоостайгаа амьгүй хүүтэн төрхөнд орж, эзнийхээ өдөөс гомдол мэдүүлэх мэт өлбгөр шаргал туяа өсчүүлэн байснаа. Хажуу тийш савж унахта. Хад чулуутай харшин хажуу тийшээ савж унахта хад чулуутай харшин хачин их төмөрлөг чимээ гаргав. Унаж яваад морио гэгчээр баясах энэ удаа ямар ч байсан баярлан дуу алдсангүй. Хад чулуу өвс мод гэд юуг л бол юуг алт олгож болох байтал очиж хайртай хүр морио золигт гаргана гэдэг дэндүү хайран байлаа. За яах вэ? Сайн мориндоо алтаар хөшөө босгохоос илүү яах вэ? Гэж өөрийгөө тайвшруулан бодсон ч ер баярлах сэтгэл төрсөнгүй. Харин эдгээр үнэт эрднээсээ яаж авч явах вэ гэдгийг мэдхээ болов. Юутаач алт болон хувирсан морио хучих санаатаа дээлээ тайлах хүртэл баясах өөрийн гарч шингэсэн ер бусын өвдсийг бүрэн дүүрэн ойлгож мэдэрч аваагүй л байжээ. Дээл нь том хүнээстэй дэлгэмэл алтан хуулга болон хувирхан тэр. Энэ үеэс л баясах жаахан айдас өвөртөлж эхэллээ. Арай өөрийгөө барилж үзвэл тэр дороо шижээр алт болон хувирчих юм биш үсттэй. Алтанд хэдий ухаан жолоогүй дуртайч гэсэн арай амнаасаа илүү гэж хэлэхэргүй байжээ. Үхэл одоо өөрийнх нь алган дээр суугаад гин алдах юм уу? Санамсаргүй ямар нэг үйлдэл хийхийг хүлээж байж тун магадгүй болж ирэхтэл сая ард дагдсных нь үс сэрвэн босов. Тэр үххийг алт болон хөшхийг таанч нэг хүсэхгүй байлаа. Энэ эл хул зэлүүд буйд уулын ориглоос аль болох хурдхан шиг бууж хүмүүс рүү гэр орон эхнэр хүүхэд рүүгээ очие хэмээн адгаж эхлэв. Тэртээ дор хүмүүсийн тэндэл ямар нэг аврал байх шиг санагдсанд давааны уруу байдаг чадлаараа пид хийтэл гүйж гарлаа. Гэвч дээл, морь, богц гурваа алт болгон үлдээсэн даваан дээрээс хөдөл мөгц нүх шиг харанхуй манан татаж хаврын сар хартай гэдгийг үзүүлэх гэсэн юм шиг том ширхэгтэй цасаар шуурч эхлэв. Гүйж байгаа болохоор дээлгүйч гэсэн хар хөлсөн цутхан эхэндээ даарахын зовлонг мэдрэхгүй байлаа. Харин морь харах санаатай замын хажуу руу гарan алцайж согсох тэр үед сайхан гэгчийн хөвөнтэй зузаан өмдөн металжин хатуурч хүндрээд ирэхийг мэдмэгцээ намагт шигдэж байгаа хүн шиг амь тэмцэн хягтансан сөөнг хоолоогоор хашгирчээ. Түүнээс цааш явах гэж ёстой л янзгалсан боллоо. Өвдгөөрөө нугалрах ямар ч боломжгүй дээр энэрлэггүй хүйтэн алт бүслэхийнээс доошхыг мөс шиг хайрах тул дээр үсэрч бөмбөрх үедээ бөмбөрч явсаар арайхийн даваанаас буув. Хад чулуунд цохигдож гүйцсэн тархи толгой нь аль хэдийнэ хэрээс гарч үхэдгээ үхэж дууссан л баймаар. Гэвч хараахан үхээгүй юм байлгүй хорон бүрийг арга тасран халаглаж өөрийгөө зүхэж нус нулимсаар хачирлан үдэж байсан юм. Орныхоо хүндийд байдаг багажныхаа хайрцгийг мөрөөдөн төр амрах санаатай амрагч гэж те үнэндээ бол унчхаад бос чадалгүй тэр чигтээ хэвтэж байсан хэрэг. Энэ зуура санамсаргүй гараараа энгэртээ хүргэсэн нь бүр баларсан болж хурган дотортой хантаазан тэр чигтээ шаргал металл боллоо. Уйлья гэхэд одоо нулимс дууссан бололтой юм. Баясах дэмийл хаврын салхинд хүнгэнэх хадны хөндөй шиг хуурай саарлан гөр сөөнгөтөн гиншиж байв. Хоёр гар нь одоо тэрэнд цэнэг нь мултарсан гар бөмбөг шиг санагдана. Цээжин биеийн алтны хүүтэн туяа хайрч дутуураа өмссөн муу нэмгэн цамцын нэвт жиндэн амьд биеийн хөдөлгөөн болгоныг хатуурхан хорих болов. Халуун элчтэйгээ үлдсэн зүйл гэвэл одоо гар хийцэн ялимгүй баруун тийшээ гიშгэгдсэн хуучин гутлал байна. Эхнэрийнх нь гарын элч шингэсэн энэ хэсэгхэн эсгий тийм гэхийн аргагүй дотн мэдрэмж, элч дулаан, хайр инхрийлэл, амьд халуун биетийн төлөөлөл бүхэн түгнэ. Гүймэн гайхалтай яа. Энэ муу майжиг гутлаа алтнаас дээгүүр тавих цаг ирдэг юм байжээ. Гэж баясах хөнгөнөн гинших зураа өөртөө хэллээ.
Нутаг цусландаа гарах болоогүй байсан цаг хаваржаанда байгаа хамгийн ойрын айлд очих гэртээ харихаас ялимгүй дутуу байсан юм. Тэднийх бол голцоо ганц гэрээр нутгалдаг тарганы мөндөл шиг бужгийн соолон хүүхдүүдийнхээ гидсийг цөөн хідэн ямааныхаа сүү таргаар аргацааж амин зуудаг чулууных юм. Чулууны хотонд ойртож явтал 2 салаа годгор гизэгтэй 10 орчим насны охин хэдэн ямаага даган хадан дундуур гөрөөсний ишиг шиг дүүлэн гарч ирэв. Баясах их л эвлэж байж охиныг дуудав. Охин балчир амтны зөнгөөр айн цочирдохоосоо илүү гайхаж сониучрахсан харцаар түүнийг нэвч шувч ширтэж өнгө муутайхан шаргал хайрсын тэсэлгүй малтаж үзмээр санагдсан болтой хэлээ болтолзуулан энэд алдахаж. Охин минь ах та идэж уух юм дөхүүлээд гэж. Баясах 5 хоног хээр зовсон юм. Охин хэлсний нь ёр ойшоосон шинжгүй. Өнөөл нугарч хунирдаггүй даргар шар хувцсыг нүд салгалгүй ширтэн. Яваач те. Яв. Ээжигээ дуудаад ир. Энд нэг хүн харангадаж гэж. Сүү. Баясах үгээ гүйцээж чадалгүй дотор нь балартав. Сэхи ороод харвал өнөө жаал охин мөн л хэлээ болтолзуулан инээмсэглэж суухагаад нүдээ нээж байгааг нь хараад бяцхан гараа өөдөөсөн сар байжээ. Охины гарт шив шинхэн таргийн аар бол байна. Хэртэй гарынх нь ормоор зарим газраа үүрч бутарсан тэр эдэг охин хинээс ч асуулгүй шууд л дэлгэцэн дээрээс шүүрээд иргэсэн нь лав. Ёр бусын сайхан амтын тагнаадаа мэдрэхэд хар шүлс нь асгарч баясах ааруулыг авах зураа гүдхийтэл шүлсээ залгив. Авсан хойноо нүгэлт гарынх нь ижид бийжиж эхэлсэн хойно л сая санав. Чаавас гэж. Ямар алт тололтой нэш. Алт болж өгөхгүй маа гэхэд харангадаж өгөх хувь төөрөг өөрийг хүлээж байгааг мэдмэгцээ өөрөө ч мэдэлгүй гиншин яолжээ. Хачин хувцастай хүний гарт ааруулн хөрмөгцөө сонин янзын шар чулуу болон хувирхыг нүд салгалгүй харж байсан охин баясан инээд алдав. Баясах охины гарт үлдсэн эрхийн чинээ ааруул руу тамирцсан харцаар ширтэх зураа. Сайн охин минь. Наатха ахыхаа ам руу хийж тус болооч гэж арай хийж хэлв. Охин овоо хүн шиг гуйлж ясаар нь гараа сунгасан боловч гэнэт танихгүй хүнээс бишүүрхсэн бололтой шалуухан гэдрэг татжээ. Амьд амьтны төрөлхийн зөнгөөр баясахын өлсгөлөн мэдэрсэн байлгүй эцэст нь ямар ч эргэлзээгүй ааруула тэрний аманд хийв. Нүүрэнд нь ойртож ирсэн охины чөргөр жаахан гар алтны урсгалд хамрагдчих үедээ гэсэн айдас түүний хамаг биеийг чичрүүлнэ. Гэвч бурхан өршөөхөд ааруул аманд орсон хойно охин тунайгүй жаахан гар амьд хэвээр үлдэв. Сайн охин минь. Наад чулуугаа хадгал. Хожим чамд хэрэг болж магад гэж баясах аманд үлдсэн ааруулын амтыг дахин нэг мэдрэх гэж хичээж байх зураа хэлв. Охин зөвхөн дэлгэцэн дээрээс ааруул шүүрээд иргэсэн биш. Гэртээ орж ээжтэй хэлсэн нь үнэн байлаа. Төдөлгүй охины их хормоогоо өшгөчсөн ноорхоо авгаа хурч ирэв. Гүй эн чи баясхуу та. Хөө яаж яваад хэвэн дотор орчдгийм бэ? Гэж тэр эмэгтэй шогшорчээ. Тэрээр алт гээчиг хизээч үзээгүй болохоор сургуулийн хүүхдүүд гурил шиг цагаан эмзэн урч байгаад юмны гадуур бүрхэн хэв авдгийг тэрнийгээ зарим нь шар боронзоор будаж суудгийг мэдэх өөрийн өчүүхэн баг мэдлэг дээр тулгуурлан дээрх үгсийг хэлсэн байж л тэ. Үхэр тэргээ хүллэж ирэв. Эрэхтэй харин домбонд сүү хийж тэрэн бүх хүүхдүүдэд дагуулсан байлаа. Баясахын толгойг өвөр дээрээ тавьж байгаад аманд нь сүү цутгаж байгаа ээжтэйгээ "Гүй яаж игээд л хүрэлцэж шүргэлцэж байхыг эрхмэлсэн мэт хүүхдүүд нь зарим нь ихийнхээ мөрөн дээр гараа тавьж, зарим нь тохооноос нь чарга уцалдаж, нөгөө нэг хэсэг нь энгэрээс нь зуурсан байхад нэг нь бүр чихэн дээрээс нь барьсан ч байх шиг. Тэд баясахыг хоорондоо тунч адилхан хорголжин хар нүдэрээ ширтцгэн.
Авгаа өөрийн халамжлахын хажуугаар энчхүүгээ тэрэн тэрч охиноо үнсэн бүгдэнтэй халуун дотн харьцаж амжих агаад зочноо үхэр тэрэгүүд гаргах гэж хоёр хөлөө хэрхэн зөөж тавьж байгааг нь хараад өөрийн ирэхгүй хөгжилдөн инээлдсэн хүүхдүүд рүүгээ туйлын хангалуун царайгаар харж баясгатны мөнгөн тоногтой ховд хайрцгаа уудлах үед илэрдэг шиг ерө бусын баяр багтал нүднийх нь харцсан тодорч байх юм. Энэ эмэгтэй хоёр шанаар угаа налмайж унжсан үсээ ойрын үед самнаагүй. Урд хормон жаахан илүү гарч унжснаас биш тунж баяр баясгалантай бараг сэргэлэн цавооч гэж болохоор нэг юм гэдгийг баясах сая л анх удаа анзаарав. Хэрвээ өөрөө энэ авгаан оронд байсан бол аль хэдийн амиа хорлсон байхыг ч үгүй гэхийн газаргүй. Лавл ийм их баяр баясгалан хаанаас ч олж мэдрэхгүй байсан нь үнэн. Уг нь гэрт нь хүрэх газар ойр боловч баясхыг сэгсрэгдэн гэж имээсэн үү яасан том алаг шараа гэлдрүүлсээр явж нар баруунтаа нилээд ташиж байх үед тэдний дэрвэ. Баясхих ихэнх малаа айлд хөлсөөр маллуулах тул эхнэр нь сайлын хідэн үнэгээ нааш цааш болгож ааруул өрөн базаана. Баясхын эхнэр доогуур харцтай ядамаг байрын эмэгтэй нөхрөө ёор гайхаж хачирхалгүй элдв олон юм асууж шалгаалгүй сумын имлэгт хэвтэж байгаад гарч ирсэн бол тех байсан болов уу гэмээр энгийнээс энгийн гэхдээ халамж тавьж анхаарсан байдалтайгаар өгтөн авлаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар энгийн бөгөөд төгс сураатай Хадалабо Японы Рото компани ажиллаж байна. Рото брендийн цайруулах бүтээгдэхүүнүүд цайруулах аян зарлж байна. Хичээл сургууль амралтнаас ажилдаа орохоос өмнө цайрах хүсэлтэй маш олон хүн байгаа. Тэдгээр хүмүүс зориулаад Рото бренд цайруулах бүтээгдэхүүнд 9 сарын 31 хүртэл 30% хямдрал зарласан байна. Ямар бүтээгдэхүүн бэ гэхээр Хадалабо премиум цайруулах бүтээгдэхүүн. Эдний бүтээгдэхүүн маш сайн чигшил өгдгөөр алдартай бол одоо давхар цайруулж өгөх нь байна. Энэ дурдж байгаа бүтээгдэхүүнд тираноксимийн хүчил маш ихээр агуулгдсан учраас арьсан дээрх сэвх толб үүсгдэг меланины ялгарлыг дарангуйлж маш чухал үүрэг гүйцэтгэн. Энэ бүтээгдэхүүнийг хэрэглэснээр арьсаа жигд цайруулж болж гин сэвх нөсөө толб үүсгэхэд сэргийлнэ. За мөн арьсны өрөвслийг намдаагаад давхар чигшүүлээд өгнө. Хамтран ажиллагч Японы Рото компанид баярлалаа. Баясах нүгэлт гараа ямар нэг юмд тэр дундаа их нэртэй хүрэгчихвэ гэж эмээхдээ алтан хайрсан доогоороо татаж аваад ардаа бүх гих чинь барив. Эхнэр баясахын дотоод сэтгэлийг уншсан юм шиг хар шүл хийж хажууд нь сууж байгаад хаалбагдаж өгчээ. Баясах өөрт нь шүл халбагдан өгч байгаа эхнэрээ 20 хэдэн жилийн турш анзаарч хараагүйгээрээ анх удаа харав. Тэр бол ганцаардсан харцтай. Нүднийхэн доогуур 3 том үрчлээ гарсан. Инээмсэглэгтэй хүртэл зөвшөөрөл авах шиг царайчлангуй хардаг. Тун ядруу гэмээр эмэгтэй байлаа. Баясах тэрний залуу байсан үеийг санах гэж яаж ч хичээгээд ой ухаанаа залуурдаж чадсангүй. Эхнэрийнх нь ядруу харагддаг огт худлаа байж. Хооллож дуусаад мөн л баясгаар хэлүүлэлгүй төмрийн хөрөө гаргаж алтан хайрсуудыг тас хөрөөдөгтөө эвэршиж хатуурсан өнгө алдан бүрсийсэн бяд муутай баймаар хоёр гараараа амьдралын баясхыг 3 хүүхэдтэй нь авч яваа гэдгээ Батнот үзүүлж байлаа. Эхнэр нь даргаар алтнуудыг бараан дээр хаянга дуухан тавиад солих хувцас гаргаж өгөв. Өмсөх санаатай шүүрч авсан дотор өмд нь яахыхийн зургүй алт болон хувирв. Энийг хараад баясах хүүхэд шиг зүрхрэн уйллаа. Одоо алт гэж бодохоос хордлого өгч байгаа жирэмсэн эмэгтэй огүйц сутгах шиг боллоо. Хүний гарт орсон хүнд өвчтнөөс ч 7 дор болчихсон байгаа нөхөртөө мөн л нэг ч асуулт тавилгүй бүх хувцсыг өмсүүлжээ. Гадаа гарахтаа гэрийнхээ хаалганд хүрснээс болж хан өнь улмаар дээвэр туурган шар шархийн шажигнаж урд нь бол дур булаан байсан шар өнгөнд хувирв. Эргэлзэх юм алга. Одоо тэр бүр мөсөн бусдын гарт орсон байна. Эдэж уухтаа хин нэгний хараа тулаа зогссонгүй бие суллахаар гадагшаа гарахтаа хүртэл хэвтрийн амтэн шиг хин нэгнийг царайчлан гуйх хэрэгтэй болжээ. Од мичэд төгж хэм бүхэн унтаж амрах тухай бодож эхлэхэд баясах эхнэрийнхээ өдөөс царайчлангуй харснаа номхон хэрэг эмээллээд өгөөч гэж гуйжээ. Нойрондоо тэр хоёр гараа удирданд залж чадахгүй шүү дээ. Хинч гэсэн үхлийн өдөөс сайн дураараа очихгүй.
өөрийгөө ч юм уу эсвэл эхнэрээ сүйтгэсэнд орвол харанхуйд тэнж яваад жам ясараа үхсэн нь дээр үйц. Хүний үхлийн хамгийн адгийнх нь болох амиа хорлох өвчнөд нэрвэгдэгсэд хамаг судас шүрмсөө таслахыг амин голоороо мэдэрдэг юм гинэвлээ. Бурхан минь. Баясах мориндоо мордохын өмнө 2 гараа хамгийн түрүүнд санаанд орсных нойтон үхрийн баас руу шоргууллаа. Шинэ гай тарихгүй гэхдээ ийхүү алтан бэлий углаж авсан хэрэг. Тэрэнд одоо хаашаач яарах хэрэг байсангүй. Гэхдээ л тийшээ очих хэрэгтэйгээ мэдэж байсан юм. Морныхоо жолоог сул тавин гэлдрүүлсээр үүр цайж дараа нь нар мандтал явлаа. Туранхай хээр морин ойр ойрхон шээс алдаж янцгалсаар давааны дунд гарахын алдад бүр мөсөн эцэж зогсов. Түүнээс цааш баясах явган явлаа. Биеийг нь хайрч хөдөлгөөнийг хорьсон алт биш. Эхнэрийнх нь өмсгүүлсэн зөөлөн дулаан хувцсын хрээлэн элбэж байх шиг санагдсанд тэрээр урам зоригтой хурдан алхаж байв. Алтан бэлээтэй 2 гар нь л ширэм дүүжилчихсэн юм шиг ганц тэр болж байлаа. Ясна хүртэл сунаад одоолав өвдгнөөсөө өнгөр болттой шүү. Тэрээр даваан дээр гарахын хэрд чанга дугууран гуйж солгоо очир шиг сунан мөргөж гарлаа. Мөргөж гарвал өнөө хухаа цагаан бургас хизээний янзаараа нэгч чулуун өндөгдөөгүй овоо хүйтэн дүү өнгөөр дүнхийж үзэгдэв. Айдас хүйтэс төрсөнгүй. Харин ингээд өнгөрдөг юм байжээ гэсэн харуусал хоолойд нь тулж ирэхэд 2 нүднийх нь нулимс цал асгарна. Хичнээн удаан уйлсан ч хэн нэгэн гарч ирсэнгүй. Эндээ суусаар зүйл дуустдаг хэрэг. Яаж ч байсан гэртээ харж эхнэрээ хороохгүй юм шүү гэж лавтая бодов. Баясах байдгаараа бүхий ч гэсэн аимшигтай ээлхул эзгүй даван дээр ганцаараа сууж байна. Эргэн тойрноо харвал гинэт зүүдлээ сэрж байгаа юм шиг санагдав. Зүүдэндээ хамаг байдгаа шавхаад явуулчихсан юм шиг нэгд их эзгүүрэл хоосрол дунд байгаагаа мэдрэн зүүн талынхан дундх руу шалбарч эвэршсэн алган шороо болсон 2 гараа олж харах хүртэл алмайрлаасаа гарч чадахгүй л байлаа. Бурхан минь. Бул чулуу шиг чангалж байсан алтан бэлээтэй 2 гар нь хөнгөн бүлээхэн хэв хивээрээ байх юм. Гараараа газар самардаж үзв. Өвсний хогтой хэсэгхэн шороо хивээрээ байна. Чулуу мод барьж үзлээ. Чулуугаараа мод нь модороо байна. Хувцс хунар дээлийн хормоо бүр хацраа хүртэл барьж үзв. Бүгд хивээрээ хөвөнтөө хормоо хуурайшиж бурзайсан хацар нь яв янзаараа тэмтрэгдэх аж. Буурлах хайрхан минь. Өглөө болгон цайныхаа дээжийг танд өргөж бай. Гарын минь буцааж өгсөнд баярлалаа. Баясах ингэж хэлээд энгэн тэмээ шиг гунган уйлваа. Хэд хоногийн өмнө орхисон богц тайлж хайсан дээл зэрэг нь ямар ч үхмэл хүйтэн туяаны ул мөргүй өөрийн өнгө чанараар байхыг удалгүй олж харав. Харин морин огтхон ч амьтын шинжгүй гулдан хэвтэн. Царцуу шаргал хайрсын биш. Аргамаг хүлгийхээ гялалдсан үстэй сайхан хүрэн толгойг илбэхдээ баясах золтой л уулга алдчихсангүй. Морины толгой төдийгүй бүх бие нь бүх бүлээнээрээ байна. Амьд юм байна гэж баярлан ухсхийсэн боловч мөчийн хойно урт сар муустай мэлэмгэр харнууд нь амьгүй гөлийснийг олж үзв. Нар цаст хайрхны зүүн игэмдэр ирсэн нь баг өдөлж байгааг төвггүй илтгэн. Баясах мориныхоо имэйл хазаарыг авч үрээд дээл богцоо мөрөн дээрээ хаяад хар гүйхээрээ давааны уруу буужээ. Тэн явсаар од мичид төгсөн хойно гэртээ ирэв. Царайчлангуй инээмсэглэн угтсан эхнэр нь баясахыг яав ивч гэлсэнгүй, имэйлээ үрснийн ч гайхсангүй, айл хунраар бууж мордоод ирэхэд нь тэгдгшгээл тосч ирэн богцыг авлаа. Эхнэрийнхээ ийхүү үл анзаарсан мэт байгаад баясах гомдогч шиг. Чи чинь юу болсныг асуухгүй мүү
гэж хийж өгсөн цайгийг амтархан оожлох зуураа асуувал эхнэр нь бүрнийг тохуурхаж байгаа итай. Яав та? Доржийн хотонд очиж тоглож үнжвүүдээ гэж дууга намсхан асуув. Гомдол мэдээж тэр дороо уураар солигдов. Баясах хичнээн дууга өндөрсгсөн ч үүнээс цааш тэр хоёрын яриа авцалдаж өгсөнгүй. Баясах хэд хоногийн турш ямар зовлонд нэрвэгдэж ирж байгаагаа зарим нэг зүйлийг оруулуулгүй ярихад эхнэр нь түүнийг өнөө өглөөхөн гэрээсээ гарсан шүү дээ гэж гайхаж энэ үнэн гэдэгт итгүүлэх гэж байдгаараа хичээж байв. Эхнэр нь цагалбар авчирч үзүүлэн хэдэн сарын хэдний өдөр гэрээсээ гарсныг сануулгах гэж оролдож байхад баясах увайгүй тэнэг эхнэрээ аманд орсноороо харааж байлаа. Эхнэр нь бүр арга ядахта сар өдөр зарлахыг сонсгох гэж сүлд дуу дуулах хүртэл араажгүй асаалттай байлглаа. Гэвч сүлд дуу дуулахыг хүлээлгүй тэдний маргаан аярах тийшээ олсон юм. Өчигдөр орой тийш ямар шүү янзтай амтан чулууныг эзэгтэр хургуулж ирснээ, цул алт болсон хувцс хунрыг хэрхэн хөрөөдөж салгасныг, гар хүрсэн болгоно нь ямар гачлантай алт болон хувирч байсан зэргийг ярьж байгаа баясхын өөдөөс эхлээд тийм юм ёр болоогүй, гэр алт болон хувирх нь байтугай өчүүхэнтүүдийн шаргалт туяаж ороогүй гихчлэн учирлаж байснаа сүүлдээ нөхрийнх нь ухаан самуурчээ гэдэгт бүрэн итгэсэн эхнэр дэмийл тал зассан янзтай нэмсэглэн хэлсэн бүгдийн толгой дохин зөвшөөрч байхдаа огт өөр зүйл бодож байжээ. Арааж үнэхээр баясхыг гэрээс гарсан тэр өдрийг хэлж нэвтрүүлгээж аргав. Энэ болтол баясах өөрийнхөө дөрвөө бух шиг зүтгэж байсан юм. Үнэхээр би өнөө өглөө явсан юм биз дээ. Өчигдрүүдээс хойш алтан хувцастай эргэж ирээгүй юу гэж эхнэрийнхээ хоёр мөрөн дээрээс сэгсчин яг нүдрүүн ширтэж байгаад асуув. Эхнэр нулимс дүүрснүүдээ дүрлийлгэн байж тийм үгүй хоёрын завсраар толгой сэгсэрлээ. Баясах гинэт бараар угаа үсгийлээ. Тэнд ямар ч алт байгаагүй нь үнэн хідээч дундуур нь хөрөөдөж салгасан өмд цамц зэрэг нь яг эхнэрийн тавьсан янзаар байж байгаа нь тэр. Өглөө мордохдоо энэ хувцастайгаа гарсныг эхнэр нь ч гэсэн санаж байгаа билээ. Нөхрийнхөө одоо өмсөж байгаа энэ дээлийг явсныхан дараа цэмцээтэл эвхээд шүүгээр үгэ хийж байснаа эхнэр санав. Нөхөр нь орон доороос багажны хайрцаг татан гаргаж ирэх үед эхнэр өөрийгөө ухаан самуураад байгаа болов уу гэж гайхлаа. Төмрийн хөрөөний жижигхэн иржигэр ирэн дээр алтны үртэс. Өнөө л бүдэг шаргал өнгөөрөө тэр хоёрыг даажигнах мэт гэлбэрч байв. Баясах дүүнийг ханцуугаараа хайнга дуухан шудраад буцааж хийсэн юм. Дахиад тэд юу ч ярьсангүй. 2-3 хоногийн дараа тэдний голоор нэг шуугаан дэглэлээ. Өнөө 5 ямаад чулууны хүүхэд хээрээс зангидсан гарын чинээд сул алт олж гин. Алт гэдгийг ч мэдэхгүй хүүхдүүд нь чулуугаар өрсөн гэртээ тавьчихсан тоглож байхад нь сумын төлөөлөгч тааралдаж гин. Сумын банкны салбарт эрхлэгч чулууныг дагуулад аймаг явж гин. Олон хүүхэдтэй ядарсан амтанд буурал хайрхан хишгээ хайрлсан тэр байхдаа хойд голын баадай алт олсон охинд чихэр өгч байгаад өнөө газар наваачиж тэмтрэгч багжаар баахан хайгуул хийж гин гихчлэн амнаас ам дамжин шуугилдаж байлаа. Баясах сэрүүний ам орох замдаа чулууны хар буула. Чулуу мөн л эзгүй байв. Тэдний эзэгтэй баясахтаа ерөх хавьд уулзсан шинжгүй бие барьсхийн мэнтэлжээ. Хүүхдүүд нь ч баясхыг хавьд хараагүй шинжтэй. Баясхыг явах болоход авгаа даган гарч ирснээ. Тэнгэлзэнгүйгээр тэрэн рүү дөхөж. Ах минь ээ. Буянтны буян гэж бид их бэлэгшээж байгаамаа. Манай чулуу аймгаас ирээ тантай очиж уулзна гэсэн шүү. Юу л да. Тэр өдөр би таныг зүүдлээ дээ. Гүй нэг тийм алт шиг шар хувцастай манад ирж гин гэж зүүдлээд сони юм билээ. Гүй хүн сууж байхдаа бүр сэрүүндээ ч зүүдэлдэг юм бэ шүү дээ. Тэгсэн оройн манай энэ охин алт олоод ирдэг байгаа. Гүй бид анхандач алт гэж мтээгүй юм. Тэгээд охин минь бас тийм шар хувцастай хүн харсан гэд. Гүй магадгүй таа ч юм билүү.
Баясах тэр орой эхнэртээ сувд шүр шигтгсэн цул мөнгөн толгоон хэрэглэл авчирч өгөв. Эхнэр нь тэрнийг зүүж үзснээ царай нь улаа бутран ичингүйрч бошуухан тайлав. За би хаанач зүвх юм те. Охиноо л хүнд очихт нь үгүй гэж бүр сүулт нь хэлв. Баясах дахиж хизээч авахгүйгээр хадны ангал руу чулуудаж орхисон ховд хайрцагнаас бодлоо салган удтал дуугүй сууснаа. Хүний амьдралаа гэж зүүж шигч юм а да. Магадгүй бид хэн нэгэнд зүүдлэгдэж байгаа зүүдч юм билүү? Гэсэнд өнөө оройжонгоо хүүхдүүдэд дурсан эрх хугацаагийн тоолж байсан эхнэр түүн рүү нэг сүрхий харснаа. Суман дээр сургуульд суудаг баг хүүгээ ойр мөгхон нэг эргмээр байх юм гэж хэллээ. За өгүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Тэгэхээр сонссон сонсогчд маань өөрт төрсэн сэтгэлдээ бүгдээрээ комментаар үлдээгээрэй. Мэдээж энд бидний амьдралд тохиолддог хүн болгоны дотор байдаг барьж хорж дийлэхгүй тэр шунлын тухай өгүүлж байна. Та ч гэсэн сонсож байгаа хэн нэгэн эсвэл таны эргэн тойронд байгаа хэн нэгэн өөрийнхөө хайр дурлалыг хүсэж байгаа шунал, эд хөрөнгийг хүсэж байгаа шунал, нэр хүндийг хүсэж байгаа шунал, тэр шунал нь хэтрээд эргэн тойрныхоо сайн сайхан аз жаргалтай хорон мөч үн цэнтэй хэн нэгнийг олж харахгүй явж байх үедээ. Тэгэхээр энэ зүүч шиг барай тавыг барьж авч болохгүй энэ амьдралд бидэнд юу хэрэгтэй юм бэ гэдгийг сонссон бүх сонсогчид маань бас дахин нэг бодож үзээсэй гэж бодож байна. Тэгээ та бүхэн маань сэтгэлдээ үлдээгээрэй. За шинжлэх ухаан таны мэдхүйн од мөндөр сувг та бүхэндээ дэлхийн шилдэг 50 өгүүлэг нэвтрүүлгээ хүргэлээ. Та бүхэн нэвтрүүлгээ YouTube-ийн од мөндөр сувг, NTV телевиз, од мөндөр радио 83.3 107 гэсэн хост толгойноор хүлээн авч сонслоо. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар худалдаа эрхлэгчдийн ухаалаг туслах On Time технологи, за мөн энгийн бөгөөд төгс хадалабо, Японы Рото компани, за мөн бидэнд цэцгээ илгээсэн Agoro Premium Flower цэцгийн дэлгүүрийнхэндээ маш их баярлалаа. Дараагийн дугаараар уулзъя. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од мөндөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх нь үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од мөндөр нэр дээрх Худалдаа өвчлийн банкны данс байгаа 4191 Тэг 4 518. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар Од мөндөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.